Хүүхэлдэйн кино гэдэг бол бидний хүүхэд насны хамгийн гоё дурсамжтай цаг мөч байдаг шүү дээ. Ярддаг амьтдаас ахуулаад зохиомл мангасууд, бүр ярддаг машинууд гээд бүр үнэхээр хайрламар дурсамжтай цаг мөч өнгөрсөн байдаг. Гэтэ ихэнх хүмүүсүүдийн толгойд нэг зүйл маш их төрдөг. Хэрвээ хүүхэлдэйн киноны бааtruуд хүн байсан бол ямар харагдах байсан бэ? За, hi guys, Тамкайн дараагийн бичлэгэнд тавтамжаарл. За, энэ удаагийн дугаард би та бүхэнд юу хүргэх вэ гэхээр үнэхээр сонирхолтой байх болов уу гэж үзээд хүүхэлдэйн киноны бааtruуд хүн байсан бол ямар харагдах байсан бэ гэдэг маш сонирхолтой контентыг бэлдэн хүргэж байна. За тэгээд хүүхэд наснд бидний хамгийн дуртай байсан хүүхэлдэйн киноны бааtruудыг хүн болгосон эдгээр бүтээлүүд нь хүүхэлдэйн киноны баатрын зохиолчийн хүртэл одоо алга тушаад хүргэсэн. За тэгэхээр биднийг ч бас гайхшруулж чадах байхаа. Бас хэдүүлээ аль хүүхэлдэйн кино хүнтэй адилхан төстэй зурагдсан байна гэдэг дээр 1-ээс 10 оноос хамтаа өгөөж явъя те. За тэгэхээр бичлэгэндээ орохоос өмнө та хэд маань лайк дараад сабаар сэмжгээ битэн мартаарай. Бид утгагүй 200,000 subscribe хүргэж байгаа шүү guys. За тэгэхээр эхний хүүхэлдэйн кино хэдүүлээ Мөслөгийн үе гэдэг хүүхэлдэйн кино мэдэн штэ. Тэн дээр гадаг одоо маш бүтлгүү нэг одоо гол дүр байдаг. Тэр нэг нь бол Scrat. Scrat-ийн дүр төрх нь болохоор ерөнхийдөө хоёр одоо маш том шүттэй. Тэгээд дээрэс нь бүр дэлхийн сүрэг дээрээ тулаад байхад бүр тоосон шинжүү зөвхөн самарныхаа төлөө л улаараад яваад байдаг штэ. Энэхүү хүүхэлдэйн киноны баатрыг Оросын авьяаслаг нэгэн зураач болох Астег Рахомова гэдэг нэртэй зураач энэхүү хүүхэлдэйн киноны баатрыг хүн болгож ол зурсан юм байна. Тэгэхээр яг үндэ энэ амттай яг хүн байсан бол ингэж харагдах байсан бахнэ. Та нар ч юу адилхан харагдаж байна уу? Надад энэ хамар нүд нь айгүй тустай харагдаад байна. За би энэ дүрд болохоор ер нь 2 оноо өгнө. Гэтэ энэ хүүхэлдэйн киноны дүр нь та нар ч яг өрөвдөлтөй санагддаг уу? Амьдралынхаа баг ихийг цаг хугацаа зүгээр энэ самарныхаа төлөө зориулцдаг те. За тэгэхээр дараагийн хүүхэлдэйн кино хэдүүлээ Кунг-фу панда гэдэг хүүхэлдэйн кино мэдэн штэ. Энэ хүүхэлдэйн киноны гол дүр болох панда нь болохоор бүрэн ичимхий байж байгаа луугийн дайчин болдог штэ. Тэгвэл энэ луугийн дайчинд болохоор дуу оруулсан хүн нь Джек Блэк бол байсан байна. Тэгсэж яасан бэ гэхээр саяны Scrat-ийн зурсан зураач Кунг-фу пандагийн Pog яг л одоо хүн төрхтэйгээр одоо маш ойртуулж зурж одоо тухайн зохиолчийг алмааруулж чадсан байна. Зураачийн төсөөллөөр Pog дуу оруулсан одоо Jack Black шиг адилхан зурх гэж бол оролдоогүй гэж бол тайлбар өгсөн. Гэхдээ л хүмүүст болон зохиолчид болохоор хүүхэлдэйн киноныхаа дүртэй болон Jack Black-тай үнэхээр адилхан зурсан байна гэсэн комменттэй байгаа юм байна. Гэхдээ нэг аим харахаар нэг хэцтэй нэг Кунг-фугийн шавилын нэг лам шиг харагдчихэв те. За би энэ Pog-ийн дүрд ерөнхийд нэг 6 оноо өгчээ. За тэгэхээр дараагийн хүүхэлдэйн кино. Зарим хүүхэлдэйн киноны туслах дүрүүд хүмүүсийн хайрыг үнэхээр их татдаг штэ. Яг үүнтэй адилхан Мадагаскар хүүхэлдэйн киноны пингвинүүд бол бас одоо өөр характертай маш гоё дүр байдаг штэ. Энэхүү пингвинүүдийг болохоор зураач Халп нь яг одоо жинхэнэ хүн байсан бол ямар харагдах байсан бэ гэдгээ зураад DeviantArt гэдэг одоо платформ дээр нийтлсэн байна. Яг хүүхэлдэйн киноныхаа баатрын одоо характер дээр нь үндэслээд баг хүн болгоод зурсан юм шүү. Сайхан сэтгэлтэй нэг пингвин байдаг штэ. Тэсчин тэр тэрвэрж байгаа. Тэгээд дээрээс нь тэр химжилт хийж байгаа нэг ингээ ухаалаг байгаа ч юм уу те. Тэгвэл ахмадынх нь болохоор царай яг л одоо ингээ шийдэмгий харагдаж байгаа юм шиг. Ер нь нэг тийм зам төрхийн үед яг адилхан дөрөөл газарсаар дадах. За би энд болохоор ер нь 7 оноо өгнө. Ер нь 7 оноо. За тэгэхээр дараагийн хүүхэлдэйн кино Немогийн эрэл гэдэг нэртэй хүүхэлдэйн кино мэдэн штэ. Тэн дээр болохоор А болох Марлин тэгээ түүний нөгөө найз болох Дори хоёр нэлээд гоё дүр өгдөг штэ. Энэхүү дүрийг болохоор Super Cute гэдэг нэртэй хэрэглэгч DeviantArt гэдэг платформ дээр хүн шиг зурж оруулсан чинь тэр нь болохоор маш олон хүмүүст бол таалагдсан байт юм байна. Тэгэхээр бас арай л өөрөө зомитгүй надад бол нэг амар төстэй биш харагдаж байна. Яг өмсч байгаа хувцас нэг төстэй тий. Гэтэ үүнээс гадна 3D зураач Дари Кузнецова гэдэг нэртэй хүн энэхүү дүрийг хүүхдтэй хамт бас зурсан байт юм байна. Гэтэ Немогийн нэг сервер нь болохоор жижигхэн байдаг шүү дээ. Тэрийг нь болохоор энэ таягаар орлуулаад зурцсан байна л да. Та хэдэд мань өмнөх зургийн төстэй байна уу? Эсвэл одоо байгаа зургийн төстэй байна уу? Комментээр бичүүлдэгээрэй. Тэгэд болоогүй нэг ууртай нэг коуч байдаг шүү дээ. Тэрийг бас зурсан байт юм байна. Энд гэтээ бүр зөвүүн адилхан уу юу? Энэ бол үнэхээр их оноо авахар шүү. За би энэ дүрд болохоор ерөнхийдөө нэг 7 оноо өгнө. 7 оноо. За тэгэхээр дараагийн хүүхэлдэйн кино хэдүүлээ Zootopia гэдэг хүүхэлдэйн киног бол мэдэн штэ. Маш удаа алдартай 2016 он нээлттэй хийснээс хойш өрн тэгэл хүмүүсүүдэд бол үнэхээр таалагдсан тийм гоё хүүхэлдэйн кино байдаг. Тэгэнгүүт Канадын одоо дижитал зураач болох Sakimichan гэдэг хүн болохоор яг л одоо хүн шиг бол зурж хүмүүстэй бол анхаарлыг татсан байна. Тэгэд болоогүй Blair Armitage гэдэг нэртэй бас зураач одоо тухайн хүүхэлдэйн киноны одоо туулайг яг тийм өөрийнх нь ажил мэргэжил боломжуудтай холбоотойгоор зурснараа бас хүмүүст бол нэлээд таалагдсан байна. Аим cool зурсан биз дээ. K-pop idol шиг. Тэгэд болоогүй хэдүүлээ Zootopia-гийн нэг Flash гэдэг нэг дүр мэдэн штэ тийм үү. Нэр болон машин болохоор аим хурдан хэрнээ үйлдэл нь болохоор айгүй удаан байдаг. Энэхүү дүрийг ч бас нөгөө тухайн туулаа болон үнэхтэй хамт зурсан тийм зураг байгаа мэй. Гэхдээ яг үндэ
флаш бол нэлээ удаан юм шиг харагдахгүй те энэ хүү зурган дээр болохоор. Үнэг бол ихтэй энэ дээр айгүй адилхан биш шүү. Яг хамар маамар нэмсгэлж байгаа байдал мэдл нь. За тэгэхээр би Zootopia дээр нэг 5 оноо өгчээ. Гэтэ нэр флаш шиг адилхан харагдсан нэг хүний зураг яваад байдаг шүү дээ сошиал дээр. Би энэ зурагт бүр 9 оноо өгнө. За тэгэхээр дараагийн хүүхэлтэй кино Looney Tunes гэдэг нэртэй хүүхэлтэй киног бол мэдэх бах. Нилээн эртний хүүхэлтэй кино 1930-ад оноос бол ихтэй. Энэхүү одоо хүн шиг зурсан энэ дүрүүд бол сошиал дээр нилээн алдартай явсан юм байна. Би бас зарим зургийг бас сошиалаар нэлээд харж байсан байлээ. За тэгэхээр мангасынхан дүр нь ер нь нэг ийм харагдчихэв те. За Bugs Bunny ерөөхдөө гар болон сахал махал юм адилхан Road Runner гэдэг нэртэй нэг дүр өгдөө шүү дээ. Тэр нь бол айгуу тустай харагдчихэв. Шонтграмартай. Тэгэд болоогүй бас нас бид хүрсэн дүрээр бол зурсан тохиолдол бас байд юм байна. Гэтэ энэ нь болохоор арай л жоохон арай л насанд хүрсэн хүн шиг зурсан байна те. За энэ бол бүр үнэхээр аймаар зурчээ. Үнэхээр аймаар зурсан байна. За би энэ хүүхэлтэй киноны эдгээр сургууль дээр ерөөхдөө нэг 4 оноо өгч. 4 оноо. Сонирхолтой энэхүү одоо Лола гэх нэртэй туулаатай нэгэн жүжигчин айгуу тустай харагддаг гэсэн. Тэр нь болохоор Натали Дормер гэдэг нэртэй хүн байд юм байна. Гэтэ бас айгүй адилхан үгүй юу? Энэ хүний царайгаар энэ туулаг бүтээсэн гэж байх уу? За тэгэхээр дараагийн хүүхэлтэй кино Martin Selak болохоор зөвхөн Looney Tunes-ыг зураа зогсохгүйгээр Winnie the Pooh гэдэг нэртэй хүүхэлтэй кино байдаг шүү дээ. Би бол хүүхэд таснаа үнэхээр үздэг байсан. Тэр хүүхэлтэй киноны баатруудыг яг адилхан хүн шиг зурсан тохиолдол байд юм байна. Гэтэ бас айгүй төстэй юу? За ялангуяа нөгөө хамгийн уйтгартай би энэ нэрийг мэдэхгүй байна. Айгүй уйтгартай нэг дүр өгдөө шүү дээ. Энэ бол айгүй адилхан харагдчих шүү. Харц марц. За би энэ хүүхэлтэй кинонд болохоор 7 оноо өглөө. 7 оноо. За тэгэхээр дараагийн хүүхэлтэй кино. Энэ хүүхэлтэй кино нэлээд эртний хүүхэлтэй кино. Pinky and the Brain гэдэг нэртэй хүүхэлтэй кино. Энэ хүүхэлтэй кино болохоор 1995 оноос 1998 он нэлээд бас алдартай байсан. Би бол энэ хүүхэлтэй киногоо сайн санахгүй. Гэхдээ ерөөхдөө нэгэн одоо дэлхийг эзлэх хүсэлтэй нэгэн ухаалаг хулган, нэгэн одоо бүтлгүй туслах хулгантайгаа ингээ хамт өрнөдөг нэг хүүхэлтэй кино юм байлээ. Энэ хүүхэлтэй кино хүн болго зурсан Wonder Ducky гэдэг нэртэй хүн маш төстэй зурсан юм байт юм байна. Түүний тайлбарлаж байгаа болохоор ухаалаг одоо тэрхүү хулган нь болохоор нэгэн одоо их сургуулийн профессор, харин түүний туслах нь болохоор жоохон ухаан муутай тийм нэг юун ч ингээ тоодгүй те санаа зовдгүй байдлаар дүрсэл зурсаа гэсэн тайлбар өгсөн байт юм байна. За яг энэ профессорынх нь ууртаа царай нь хулгантайгаа тустайгаа учраас би 2 оноо өглөө. За тэгэхээр guys дараагийн баримтанд орохоос өмнө та нарт бол маш гоё мэдээ байна. Та нар дэлхийд 7 тэрбум views авсан нэгэн дуу мэдэх үү? Энэ дуу болохоор Gangnam Style. Тэгээд энэ дуу дуусан бүр Park Ji-sung гэдэг дуучин бүр Монголд ирэхээр болсон гэж боддоо 2026 оны 9 сарын 19-нд Social Park дээр тоглолтод болох юм байлээ. Дэлхийн одоо алдартай хүн Монголд ирж гэдэг бол яа үнэхээр том боломжийг харж байгаа. Үзэхэд хизээж харамсахгүй байх. Тэгээд хамт тайзан дээр гарах артистууд ингээд араасаа нэр нь гараа явж байгаа юм байлээ. Киноны Остын Хатан хаан гэдгээр алдартай Pig Cheon гэдэг нэртэй дуучин хүртэл бас хамт одоо тайзан дээр гарч нэгэн оройг бидэртэй хамт өнгөрөөх юм бэлээ. Тасалбарыг болохоор Shopee Gmail гэдэг сайтаас авчих юм бэлээ. Тэгээд 2026 оны хамгийн сүүлийн галзуу тоглолт баг энэ баха гэж бодож байна. Нэр эрт тасалбар авчих юм бол яг одоо хямдхан байгаа юм байл шүү guys. За тэгээд бичлэгээ үргэлжлүүлцгээе. За тэгэхээр дараагийн хүүхэлтэй кино хэдүүлээ Cars гэдэг хүүхэлтэй киног бол мэдэн штэ. Би бол хүүхэд таснаа үнэхээр их одоо үздэг байсан хүүхэлтэй кино байсан. Тэнгүүл энэ хүүхэлтэй киноны одоо дүрийг болохоор яг л одоо хүнтэй яг адилхан төстөөгөр зурсан Joy of Artatiska гэдэг нэртэй нэгэн зураач зурсан байт юм байна. Яа, бас зөв харагдаж шүү те. За яа, манай нөгөө Маквинийг бол телемэлийн дээр юм аян маян гэж байгаа шүү. Хувцал өстой зөвөн зурчээ. За би энэ зурагт болохоор ерөнхийдөө нэг 4 оногч. Гэтэ та нар бодоод өстой яг үндэ Маквин хүн шиг ярьдаг, хүн шиг боддог, хүн шиг нүдтэй дээ штэ. Яг жихэн хүн байсан бол ямар харагдах байсан бол тодорхой нь яс эйгүү те. За тэгэхээр дараагийн хүүхэлтэй кино энэ бол SpongeBob. Бүр үнэхээр гоё хүүхэлтэй кино. 1999 оноос хойш 250 гаруй удаа ангиар бол бүтсэн SpongeBob гэдэг нэртэй хүүхэлтэй кино бол дэлхийн нийтээр бол нэлээд алдартай хүүхэлтэй кино. Дөрүүдийг нарах юм бол айгүй сонин. Далайн хөвөн, сансрын юм шиг нэгэн хэрэм, эсвэл нэг компьютер их нэртэй шиг гэдэг ч юм уу. Айгүй нэг сонин дөрүүдтэй. Зураач Астих Рохимова гэдэг нэртэй зураач SpongeBob-ыг яг л хүн шиг зурсан байт юм байна. Яа, энэ бол айгүй адилхан харагдаж байна те. Та нар тэгж гэнэ үү? Тэ яг нөгөө хоолойны энэ нөгөө юу нээр гарцсан байна. Хоолойны махан тэрийг нь зураагүй мó да. Тэрнээс биш бол бараг л адилхан байна да. Бас дээрэс нь Орсын 17 настай зураач болох Полочка гэдэг нэртэй хүн Японы аним дүртэй адилхан одоо энэ хүү дүрүүдийг зурсан байт юм байна. Гэхдээ та нарын хараад Роберт их нэртэйгээр зурсан амар зүг харагдчих те.
Энэ хэрэм мөрөв нь бол яаж харагдаад байгаа юм бэ? За би энэ дөрүүдүүд болохоор 9 оноо өглөө. 9 оноо guys. За тэгэхээр дараагийн хүүхлэг кино Futurama гэх нэртэй хүүхлэг киног зарим нь бол мэдэх байх. Гэхдээ би бол нэг их үл үзэж байгаагүй. Яг нь зарим дөрүүд нь бол мэдх юм байлээ. Энэхүү хүүхлэг киноны дүрийг болохоор зураач Дарья Кузнецова гэх нэртэй зураач дижитал зургийг хүн болгож дүрсэлж зурсан байт юм байна. Пүү гэхдээ та нар энийг хартаа бас амар зөвөн зурсан мгүй юу? Нэг нүцтэй энэ дүрийг бол амар зөвөн зурсан юм шүү дээ. Odyssey шиг. Гэхдээ амар гоё деталь зурсан байгааз. За би нэг 3 нөхч дөө. За тэгэхээр дараагийн хүүхлэг кино Бяцхан Лусын даган гэдэг нэртэй хүүхлэг киног бол ихэнх нь мэдэх байх. Энэхүү хүүхлэг киноны нэг муудлын дүр боглох Урсула гэж байдаг. Бүрийн хэмжээний уран сахны кинонд болохоор жүжигчин Мелисса Маккерта түүний дүрийг бүтээсэн байт юм байна. Харин Чилийн дижитал зураач болох Фернандо Суарез гэдэг нэртэй хүн болохоор яг бодит хүн шиг зурсан байт юм байна. Ямар амар их хэмсэг зураг вэ те. Энэ шивээс бүр яг байгаа юм шүү. Сонирхолж хэлэхэд нэрхүү хүүхлэг киноны санаа авч зурсан тэр зураач нь болохоор нэгэн бодит хүнээс жишээ аваад зурсан гэлтэхүү. Украины шүүгч Алла Бандрова гэдэг нэртэй хүн яг энэ дүртэй адилхан байт юм байна. За би энэ хүүхлэг кинонд болохоор 7 өгнө. 7 оноо. За тэгэхээр дараагийн хүүхлэг кино Disney хүүхлэг киноны хамгийн алдартай сөрөг эмэгтэй дөрүүдийн нэг болох 101 гүлгийн Далматин. Энэхүү дүр нь болохоор арьсан дээлэн дуртай айгуу тийм нэг шуналтай дүр үүдэн шүү дээ, тэ. Кинон дээр тамхи татсан солиотой мэд харагддаг энэ эмэгтэй болохоор зураач Фернандо Суарез болохоор дижитал зурган дээр маш дэгжин хүчрэг эмэгтэй болгон хувиргасан байт юм байна. Пүү бүр энэ бүр амар зурсан юм шүү хөөе. Яг одоогийн бидний амьдрал дээр орж ирсэн бол яг ингэж харагдах байсан байх нэ. Энэ бүр үнэхээр тустай харагдах юм. Энийг чи хажуугаар хамаагүй зөрлөлтөх юм шүү. За тэгэхээр дараагийн хүүхлэг кино бүгдээрээ Toy Story гэдэг хүүхлэг киног бол мэдэх байх. Тэрний Джесси гэдэг дүрийг Фернандо Суарез бас адилхан хүн шиг бол зурсан байт юм байна. Нэрэл энэ нутгийн эмэгтэй харагдаж байна те. Гэтэ яг миний бодлоор арай жоохон царайлаг байх болов уу гэж бодсон. Яг царайлаг байна л да. Гэтэ за би энэ 71 оноо өгнө. За тэгэхээр дараагийн хүүхлэг кино хэдүүл 10-ныхаа Арслан гэдэг хүүхлэг кино мэдэн штэ. Тэгэд эдгээр хүүхлэг киноны баатруудыг болохоор зарим зураач нар яг хүнтэй адилхан төстөгөөр зурсан байт юм байна. Фүү амар зурсан биш үү. Энэ сорвтыг хараач. Тэгээ зарим зураачтын зургийг бас хамтаа бас үзье. За Тимон Пумбо хоёр ч юм зөвхөн адилхан юм шүү хөөе. Энэ бол үнэхээр адилхан байна. Гэхдээ нэр шүү. За би энд бол нэр үнэхээр 9 оноо өглөө. Шууд 9. Тэгээд бас нэр цөөвөр чоныг бас зурсан байт юм байна. Яа, зөв юм шүү хөөе. Галзуу зурсан биш үү. За тэгэхээр хамгийн сүүлийн хүүхлэг киноны баатар. За хэдүүлээ Шрек гэдэг хүүхлэг кино гэдэг шүү дээ юм уу. Шрек болохоор хүн болгодог уусмал уунгууд яг л Stranger Things-ийн нэгэн дүртэй айгүй адилхан харагддаг гэж хүмүүс бол ярилцсан юм байна. Гэтэ та нар бодоод үзтээ тухайн нөгөө илжиг байдэн шүү дээ. Тэр тийм уусмал уусан бол ямар хүн байх байсан бол. Зураач Астер Хомоо болохоор тухайн илжиг хүн болгоод зурсан байт юм байна. Пүү бүр нүд бас. За би энэ хүү илжигт болохоор за 8 оноо гэдэг. За тэгээд энд хүрээ дугаар минь өндөрлөж байна. Хэдүүлээ хүүхлэг киноны баатруудын дүрүүд хүн байсан бол яаж харагдах байсан бэ гэдэг талаар хамтаа харлаа. Тэгээд та бүхэн сонирхолтой байсан бол лайка дараа сабот дэмжиж битэн мартаарай. Дараагийн дугаар дээр ямар төрлийн сонирхолтой бичлэг үзэх хүсэж байна таад комментээр бичүүлдэгээрэй. За тэгээд та бүгдийн хувьд 10-аас 10 авсан ямар хүүхлэг киноны дүр байсан бэ? Таад минь комментээр бас бичүүлдэгээрэй. Дараагийн дугаараар уулзцгаая.